Бид бол улсын хурал аль болохоор богино хугацаанд үйл ажиллагаагаа дуусгаад дараагийн парламент бүрдэхгүй бол энэ их хурал бол ажил хийж чадахгүй шүү дээ. Бид бол тийм бодолтой. Энэ парламент бол ажил хийхгүй юм байна. Өнөөдөр парламентийн гишүүдийн олонх нь асуудалд орцсон, хэрэгт холбогдсон. Тийм учраас энэ парламентийн чадвархи асуудал бол үнэхээр ард түмний дунд бол хамгийн эмзэгэн хэрэг шүү дээ. Энэ улсууд одоо юм шийдэж чадах уу? Юм хийж чадах уу? Бодлого гаргаж чадах уу? Үнэхээр одоо энэ парламентыг дахиад бид жил яг бүрэн эрхийн хугацаа нь бол уг нь парламентийн засгалтай оронд хамгийн үнэтэй зүйл л дээ. Бүрэн эрхийнхээ хугацааг дуусгах хэрэгтэй. Харамсалтай нь энэ хүмүүс одоо сонгуул зориулсан төсөв батлуул яах вэ? Дахиад нөгөө хөгжлийн бодлого биш талын нэг тараадаг бодлого хийвэл яах вэ гэдэг ийм асуудал байна. Тийм учраас бол тэгтээ асуудал нь бид үндсэн хуулийн өөрчлөлт ярих гэж байгаа бол өөрчлөлт гэдэг нь 2-3 юм ба шүү дээ. Жишээлбэл тэр улс төрийн намын гишүүдийн тоо 100,000 байх уугүй юу? Тэрийг ярья. А мөн одоо хувийн хөвчлийнх нь эрх ашгийг үнэхээр хувийн хөвчл буюу өмчийн эрхийг үндсэн хуулиар бид хамгаалж чадах уугүй. А гуравтх нь бол энэ сонгуулийн тогтолцоо. Парламент ямархуу байх юм? Ямархуу байж чадалтай байх юм? Чадвартай байх юм? Үнэхээр иргэдийн төлөөлөл байх юм гэдэг ийм гурван зүйлийг бидэнд иргэдтэйгээ ярилцах, намын гишүүдтэйгээ ярилцах хугацаа бол бас хэрэгтэй. Яг нин мөг хэлээ. Яг өнөөдөр гараад за тодорхой байна асуудлаа шийдье гэж хэлэхэд эрт байна. Хүмүүст мэдээлэл алга байна. Хүмүүстэйгээ мэдээлэлээ солилцож ярилцаж парламентийн засаглалын ач холбогдлыг бид нэг мөр жишээлбэл арчсан намын 180 мянган гишүүн бол парламентийн засаглалаас Монгол улс ухрахгүй. Ухрахгүй гэдэг дээр хатуу болж чадах юм бол энэ хууль явна. Тийм. А тэгэхгүй тал нь эсрэг, тал нь өөр бодолтой, тал нь мэдээлэл дутуу, тал нь зүгээр төрөө үзи яддаг энэ хандлагаар бид асуудал хандах юм бол мэдээж батлагдсан хууль нь эргээд төрийнхөө эсрэг үйлчлэх аюултай. Тэгэхээр одоо түрүүн зарим хүмүүс хэлжсэн нөгөө бушуу туулаа боримдоо баастаа гэж юу хэлж байгаа вэ гэхээр эхлээд сайн ярилцаад гэсэн. Ярилцахдаа бид эндээ бас ярилцъя, ордон дотор ярилцъя, нам дээрээ ярилцъя, хөдөө явж аймаг дээр очиж ярилцъя, дүүргүүд дээр очиж ярилцъя, залуучуудтайгаа ярилцъя. Ярилцахгүйгээр шийтгэхэд бол хүнд асуудал шүү дээ.